зогсож байсан. Үзэгчдээ 17-наас ток шоу нэвтрүүлгийн шинэхэн дугаар тавтай маргина. Ингээд миний өнөөдрийн зочин бол ТV Hotel хамтлагийн жүжигчин Өнөр Жаргал буюу Өско. Сайн байна уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Хүрэлцээрсэн баярлалаа. Ишээ соно. За. Юуны өмнө урилгыг мань хүлэвч хүрэлцээрсэн танд баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлэгтээ урьсан тус баярлалаа. Өнөөдөр бол таны өдөр. Яагаад гэвэл бид бүхэн хамтдаа таны 17 насны, өсвөр насны тэрэл дурсамжуудыг эргэн хөглөхөөрөнд цугласан байгаа. Тэгээд 17 наснда эргэж очиход бэлнэ үү? Бэлэн байна. Хоол ярилцлага таны төрж өссөн нутаг, төрүүлж өссөн аав ээжийн тухай ярианаас эхлэе гэж бодлоо. За миний төрсэн газар бол Сүхбаатар аймгийн Онгон. За миний аавыг бол Арсланбаатар, ээжийг Оюун Чимэг гэдэг. Тэгээд бага нас бол сумын төв дээр яг одоо сумын хүүхдүүд, хөдөөний хүүхдүүд ямар байдгүй яг л бусдад адил өссөн. Эцэг эхээс хэдүүлээвэ? Эцэг эхээс гуруулаа. Дээрээ нэг ахтай, доороо нэг охин дүүтэй. Бусад хүүхдүүдтэй адилаар чулуугаар тоглож өссөн үү? Тэ чулуугаар тэгэл ер нь гол гойрох. Ер нь тэгээ сумын төвийн хүүхдүүд л бол хотын хүүхдүүдээс нэг ялгаатай нь бол гэрээсээ гараал тэгэл өглөө гарна, өглөө босоод харнуудаа хуудтаал тэгэл гараал гадаа хажуутлын айлын хүүхдүүдтэй нийлээл тэгэл тэр сумын төвд хаана л бол хаана явж идэг. Ямар нэг аваар маваарч гэдэг юм уу те. Машин дэргэн даавар орчинч гэдэг юм уу тийм юм байгаагүй. Тэгэл байр-байрын хүүхдүүд нийлээл тэр авийнхаа нохоон гөлгөөр тэгэл уул хадаар гол горхин дээр очиж тоглодог. Тийм л байсан да. Морь ундаг байсан уу та? Унлгүй яг мэдээ Сүхбаатар аймгийн хүүхдүүд бол хамгийн одоо морин дээр мортол одоо өдрийг өнгөрүүлдэг байсан. Уралддаг байсан юм шиг үстэй. Уралдаггүй яг. Унаач хүүхэд. Тийм морины хүүхэд байсан. Тэгээд би багадаа бол их том би ирэх хүүхэд байсан шүү. Тийм нэг жил яг ордон морь унсан баг. 10 жилийн та ямар сургуульд төгссөн бэ? За 10 жилдээ би 1-ээс 4-р анги хүртлээр Сүхбаатар аймгийн Онгон сумынхаа сургууль сурч ирсэн. Тэгээд 4-өөс 7-р анги, 8-р анги хүртлээр бол Сүхбаатар аймгийн 2-р 10 жил. За тэгээд 9-10-р ангидаа бол Улаанбаатар хотын 9-р сургууль Ханы материалын эцэст байдаг 9-р сургууль төгссөн. Хичээлдээ хэрвээсэн бэ? Хичээлдээ дажгүй шүү. Сайн байсан гаг. Ямар хичээлдээ дургүй байсан бэ? За одоо тооны хичээлд байсан шүү. Бардгүй байсан уу тийм? Хичээлээс гадна урлаг соёлын ажил мэдээж идэвхтэй оролцдог байсан баг. Урлаг ер нь ангийнхаа бол яг урлагийн ажилд идэвхтэй хүүхдүүдийн нэг байсан. Тэгээд спорт бас яг спортоор хичээлдэг гэсэн үзэх дуртай тийм л хүүхдээс л та. Тэгээ ангийнхаа бол яг урлагийн үзлэг энэ төр болоход бол өөрхөн жижиг юм нэг ашин гараа энэ төр гэл хийдэгс ш. Тэрийг л ангийнхантайгаа ярьж байгаа л гол оройд нь л явдаг гэсэн. Энэ хойно зураг байна л да. Энэ яг хэдэн настай үеийн зураг вэ? Энэ яг 17 настай үеийн зураг. Яг 17 настай. Анх одоо ингээл Улаанбаатар хот чинь би 96 оны намар орж ирж байсан. Тэгэл анх миний сонирхлыг татсан тээвэр хэрэгслэл Тэрлабус. Тэрлабустай танилцсан нь гэдэг шиг өмнө зогссон байна тий. Тэгээд энэ яг хажуутлынх нь миний төрсөн ах Сүх Жаргал гэдэг. Тэгээд битээр анх одоо ингээд зураг авалсан Улаанбаатар хотод. Тэгээд би ахын юм шиг харагдаж байгаа зү баярлалаа. Тийм байна. Яг хотод орж ирэхэд ямар мэдрэмж төрж исэн бэ? За хотод орж ирэхэд л бол их сонирн байсан. Би бол яг 16 нас хүртлээр бол аймаг хамгийн хол нь би одоо сумаасаа гараад аймаг орж ирсэн. Тэгээ аймгаа л үзчихсэн. Тэгээд 16 настай яг манай гэрийнхэн бас хавар нь маашаа ингээд явцсан. Би яг 8 төгсгөжсэн болохоор нэг мөр сургуулаа төгсөөд явъя гэдэг. Тэгээд тэнцэнэ хамгийн сүлд үлдсэн бохгүй. Тэгээд яг сургуулаа төгсчөөд 100 амарч дуусаад шуудангаар аймгийн төвөөс ангуудаа шууданд суугаал явсан. Тэгээ манай гэрийнхэн энд тосч явна. Тэгээ явж байхад тэр үе чинь засмал гэж байгаагүй. Тэгээ аймгийн төвөөс Улаанбаатар хот ороход бол ер нь бараг бүтэн өдөр явдаг гэсэн юм. Тэгээ тэнцэнээс өглөө шууданд суугаал Улаанбаатар руу хөдөлсөн. Тэгэл яг хинтээ орж ирэхэд нэг орой яг нэг нар жаргахын үед орж ирээл. Ерөнхийдөө талаар явал нэг жоохон юм уулархаг болоод орж ирчихсэн.
Тэгэл хинтигээс наашаа Улаанбаатар хот ороход бол шөнө орчихгүй юу? Шөнө ороод улаан хооронд нэг нутгийнхаа айлд ганц өх гэдэг нэг ахын буугаад. Тэгээд тэр цуг явж байсан айлдаа буучаад өглөө нь яг тэр айл тоноол өглөө босоод айлаас бицс гал ингээл айлын гэрээс гараад ирсэн чи анх яг энэ богдуулыг харж ирсэн байхгүй. Богдул амар том уул. Хоо гэл би чи бүр ангаагаал гайхаал хөөх тэгээ битүү модтой. Хамгийн гол зөөр юм уул харж л байсан байхгүй да. Тэгэл яг бүр ингээ битүү мод ургацсан. Тэгээ би бүр гайхаад энэ одоо ямар уул юм бол гэд нөгөө араас гарч ирсэн айл ахаас хаа энэ ямар уул уу гэдгсэн чинь богд уул гэл. Тэгэл нөгөө богд уул чи энэ юм байна да гэл. Тэгээ яг хашааныхан дээр нь хураацсан модон дээр гараал. Тэгээл урагшаа тэрийг би бараг 11 цаг өглөө нэг 8 9 цагийн үед тэр модон дээр гараад тэгээд чинь яг тэр улаан хоронгийн урдуур нь ерөөс айл мэлж байгаагүй төмөр зам харагдал тэрний цаана уул харагдсан. Тэгээд ингээл харж байсан чинь нэг ингээл 24 ингээл явсан. Тэгэхээр би нөгөө 24 харчаалаа ямар гоё машин бэ гэж харчлаа. Дахиад нөгөө машин ингээл яваад тэгсэн чинь тэр нөгөө аав ээжийн найз намайг тосох гээд иржсэн байхгүй. Би тэрийг танихгүй. Нөгөө хүмүүс нь ч намайг танихгүй. Тэгээд тэгснэ нэг машин нөгөө машин ч 2 3 явснаа надаас ирж өгснө. Миний доо энэ айлд хөдөөнөөс хүн ирсэн үү гэдгсэн. Ирсэн гэдгсэн чинь нэг жоохон хүүхэд ирсэн байх хэвээр өнөр өөнөө гэдэг нөгөө өөнөө гэдэг байхгүй. Өөнөө гэд хүүхэд ирсэн байх хэвээр гэдэг. А би байна гэдгсэн чинь нөгөө чи тэгээд түрүүнээс л зөндөө явлаа. Чи би байна гэж хэлбээ. Би таныг танихгүй шүү дээ. Тэгээ анх Улаанбаатар хотод орж ирж байсан. Төрж исэн үү? За ороод тэгэл нөгөө ах эгчээр маань гэрт төргөж өгөөл тэгэл гэрийнхэнтэйгээ ягаал дандаа хүнтэй цуг явж байсан. Тэгээд тэр намраа бас хүүхдээ ордонд кино драмын дугууланд бүртгүүлээд автогаа очиж бүртгүүлжсэн. Тэгээд анх ингээд дагуулж явал яг талбай уртал буугаал хүүхдээ ордонд очиод бүртгүүлээ шалгалт өгөөл тэнцээл. Тэгэл тэрнээс хойш өөрөө явах болдог. Тэгэл өөрөө явахдаа би төржсэн. Анх нөгөө яг ханы материалын эцэс аав зааж өгч байгаа байхгүй юу? За ханы материалын эцэс нэг номерын төрлөө буусан суугаал. Тэгэл тэргээрээ явсаар гал Сүхбаатарын хөшөө харагдахлаар буугаал урагшаа ингэж яваал ингээл зааж гисэн. Тэгэл яг ханы материалын эцэстэр хичээлээ дараал өглөөний хичээлээ дараал өдөр нь 2 цагаас дугууландаа явах гал ханы материалын эцэстэр ирээл зогслоо. Төрлөөсөө дугаарыг хаагаал 80 идгээд 100 идгээд би бүр ямар сони нэг номер гэж юусоо байдгүй. Тэгээ бүр гайхаад энэ хажуудлынхаа хүмүүс энэ ахаа хэд номерын төрлөө босоо гэсэн нэг номер гэдэг. Аа за нэг номер юм болоо гэд ороо суудсан байхгүй. Тэгээд дараа нь тэр нэг номероо би ерөөсөө олж хараагүй суудсан. Тэгэл тэр өдөр нь ингээл дугууландаа явчаал оройн ахаал яг талбай хойтлынхан буудал дээрээс ахаа буцах гад. Тэгэл нэг номер ахаа хүлээж гисэн. Байдгүй бүр нэг номер. Тэгсэн чинь нөгөө ханы материал нэг номер гэж хажуу талд нь ингээд хаяг байдаг шүү дээ. Урд талд нь тэр нь болохоор нэг номер нь одоо юм хаалчиг харагдаад байхгүй юу. Голд нь ханы материал ботаник гэж бичсэн. Тэгээ хоёр талынх нь нэг номер нь болохоор харагдахгүй зүгээр надад бол юм хашилт хийсэн байна гэж харагдаад. Тэгэж анх одоо бодолж яасан. Та сая ярьлаа шүү дээ хотод орж ирээд Монголын хүүхдийн орны драмын дугууланд орсон гэж. Ер нь яг юм 10 жил байхасаа жүжигчин болох сонирхолтой байсан бо? Яг тухайн дугууланд орохыг бодоход. Тий, ер нь бол тэгэл нөгөө багын мөрөөдөл гэл хөвгт болгонд байдаг шүү дээ. Жүжигчин болно гэдэг мөрөөдөл бол миний багийнх. Тэгээ 1-р анги 2-р анги энэ төр бас л хөдөөний сургуульч нөгөө урлагийн үзлэг янз янзын юм болдог. Тэгэл тэрэн дээр хамгийн анх ангаараа нийлж байгаа л нөгөө лодо домгоон нэг ангийнхан гэдэг өгүүлгийг багштайгаа нийлээд нэг жижиг отрок гэж тэгээд тэр сургуультай төрүүлжсэн бохгүй юу. Тэгээд тэрнийхэн гол дүрд нь би чинь тоглодог. Тэгээд тэрэндээ амар урамшсан. Тэгэл ерөөсөө би жүжигчин болно гэж тэнцэнээс л анхны тэгэл бодлоо орж ирчихсэн л та. Тэгээд Улаанбаатар хотод орж ирчээд аав тэр яг төмөр замтай бүр ингээл алхаал ингэж хат аав надаас асуужсэн бохгүй. Миний хүү одоо ингээд жилийн дараа сургууль төгслөө ямар мэрэгчлээ болъё гэж ингээл. Тэгээл тэгж яхад нь би хэлжсэн байхгүй. Би өгөн жүжигчин болмоор л байна. Даанч гэлтгсэн чинь аав даанч гэдэг нь юу гэж байгаа гэхгүй юу. Би даанч би ичээд байт юм аа. Жүжигчин болох гэж байгаа. Тэгээд тэгсэн чинь юу ярьж байгаа юм чи одоо энэ жүжигчтэйг харалдаа эдгээр чинь бүгд л бас ингээл ичдэг. Гэхдээ энэ чинь чи мэрэгжил авахгүй байна тэргээл. Тэгээд аав надад тэгж зөвл миний хүүхдийн ордны юунд ор. Тэгээ анх хүүхдийн ордонд орж ирсэн. Хүүхдийн ордонд хэдэн жил явсан бэ? Хүүхдийн ордонд 9 10 дугаар анги да.
2 жил явсан биз дээ. Тэгэхээр зөндөө олон тоглолтод оролцсон байх та 2 жилийн хугацаанд. Тий, 2 жилийн хугацаанд чинь зүүдний ертөнц гээл тий. 4 сарын 1 болгон төвхтөө Инээдмийн тоглолтоо. Инээдмийн тий 4 сарын 1 болгон хөөхтийн ордны нөгөө саран хөөгш уламжлал болго хийдэг байсан тийм одоо хөөхтийн хошин шогийн тоглолт юм уу да. Тийм тоглолт болдог гэсэн. Тэгээд тэрнээс гадна нөгөө харчин сүд модны наадам гэл хөөхтийн ордны зохиогч арга хэмжээнүүд драмын дугуулны хөөхтөд сурагчид их ордог гэсэн. Тэр нь тэгэл ордог л байсан л да. Хичээлийн хажуугаар хүүхдийн ордонд явдаг гэсэн байна. Өөр юу идэг гэсэн бэ? Чөлөө цагаараа? Тий, чөлөө цагаараа гэх юм бол ер нь бол манай үеийнхэн одоо 80-аад оныхан гэх юм уу те бидний үе чи одоо яг нийгэм солигдол социализмын үеэс ардчил гээл сах зээл гээл одоо ер нь манай үеийнхнаас нэг ундаа зараагүй те Зөг ундаа тий зөгийн ундаа бүгдээр ингээл аваал ингээл явдаг шүү дээ. Улаанбаатар хотод орж ирчээл бас ахтайгаа нийлээл ундаа зардаг байсан. Бас хар өрийн зах дээр тэрэг төрж үзсэн. Тийм үү. Тэрэг ч юм байсан. Бас нэг зов. Ачаа одоо зөөдөг хүн байна шүү дээ. Тэгэл өглөө бас хоёлаа ахтайгаа нийлээл нэг том юм эхлээ шуудаа гардаг байхгүй хоёлаа. Тэгээ шуудаа онгодоо талхчихэр тэр үе чин дэлгүүр болгонд талах малах ингээд бас байдгүй. Байсан ч ирээл дуусчдаг. Тийм байсан байхгүй. Тэгээд их чин өглөө усангуудаа хоёлаа талхчгрийн үүдэнд очингуудаа очирлж байгаа л нэг 2 шуудаа талах авдаг. Тэгэл тэрийг аваад хар харин захын хоёр талд нь ингээд талхаа аваарай гэж байгаа талхаагаас зарчаад тэгэнгүүдэд татгшаага ороод хоёлаа тэрэг төрдөг. Тэгэл өдөртөө нэг овоо эдэн цас алчдаг. Тэгэл тэргүүрээс ч жиг харин дуртай юм аяд гэсэн. Тий. Тэр төрдөгөөс ч гэсэн сонсож байгааг юм шүү. Тий, төрдөг байсан. Хэрэг ачаа одоо зөөхөө. Үгүй их хүшилтэй тэгэл яг нөгөө кантинарын ингээл тэнд одоо 8 хэдэг ах хчнэрээ өглөө эрт очиж ачааг ингэж складнаас нь лангуурын зөөх юм уу тэгэл хүмүүс юм авахлаараа нэг шуудаа гурлын нэтэргээл зөөлөгдөг гэсэн шүү дээ. Тэгэл тэднийг бүгдийг нь зөөгөл. Тэгэхэд хэдэн төгрөг авдаг гэсэн бэ? За дотроос гадагшаа харахад нэг 500 төгрөг. Тэр нь тэгэл тухайн үед бас гайгүй юм шүү дээ. Тэр чинь өдөржин ингээл зөөчлөр чи 3-4 мянган төгрөг болчин тэгэл томхон одоо тэр нөгөө ах хчнэрийн ачаа мачааг зөөх юм бол 3-4 мянган төгрөг аавна. Тэгэл нэг өдөрт нэг 10 мянган төгрөг чинь бол их мөнгө шүү дээ. Тийм шүү дээ. 96 97 оны 10 мянган төгрөг бол маш их мөнгө. Тэгвэл мөнгө төгрөгөө олцдог л мундаг л байсан байх тийм. Өөртөө олчин тэгэл хоёлаа би чинь тэгэл хүүхдээ ордныхаа сургалтын төлбөр тэгэл тэр үед чинь бас нөгөө модонд ордог хуц пүүз мө цөөхдөж их пүүзээр өвчлөдөг. Би нэг ийм альтформ готл болоо нэг гар ийцний нэг ийм эндүү шиг олтой готл юм. Ийм зузаас хитээ. Ийм өндөр тэгээ тэр нь бүр нэг ийм айглах өндөр юм болцсон. Тэгэл нэг хоёр ийм пальбисан готалтай тэгээд өргөө өмдтэй. Тийм л хөөхд байсан да. Эрдэнэ хоёрыг яаж байгаа чи шилбэрөөр өсгөлж яваад яаж байгаа чиг ухаалтаа байна. Тэгээ нөгөө сюрприз түргийн ирж байгаа. Юу хийж үлдэх юм бүү? Яат юм байгаа бүү? Итүүдэл бэлдэж байгаа шүү. Бэлдсэн баг. Би харин нэг бодоод өглөө ирэхэд яг итүүдэл бэлдээ сууж байгаа. Итүүдэл бэлдэж байгаа. Тэгээ жоохон ингэх юм бол нугас болчихно, ингэчүүн гадуу болчихно. Тэгээ хамаар хоёр үзүү мимхгүй яалчгүй тийм комеди руу орж байгаа. Фьюсти мангогоор цэнэглэлээ. 809 мянган төгрөгөөр 40 инчийн смарт зургийн худалдан аваад бидэнд нь тоосны мангасан Rebel загварыг аваарай. Хамгийн шимтэйг гэр бүлтэй бэлтгэв. Альена. Баярлаа. Та суглаагаа аваарай. Басуу. Наадмын урамшуулал номин дэхэллээ. Та 30% хүртэл хямдарсан бараанаас